Өглөөний мэндийн хургийн үзэгчдээ үндэсний өв соёл хөгжилд эрхлэг эрхэмлэж өрөөтэй үйлцээд телевиз энх өглөө нэвтрүүлэх маань энэ цаг мөчөд үзэгч та бүхэндээ шууд хүрч байна. Ингээд студийн зочин хомирт ирсэн хүндтэй хоёр зочноо та бүхэндээ танилцуулъя. Баянгол дүүргийн тэврийн цагдаагийн бэлтгэл төслөгч Ахмадын зөвлөлийн дарга Монгол улсын мот спортын мастер Цэрн Найдмад хүрэлцэн ирсэн байна. За мөн Баянгол дүүргийн тэврийн цагдаагийн албаны бэлтгэл хошууч цагдаагийн тэргүүний ажилтан Даваа Хүнар ирсэн байна. За хоёр зочиндоо өглөөний мэндийн хургийн сайн хамарцгаав уу? Өглөөний мэндээ. За тэгээд өнөөдөр бас үзэгч түмэндээ ямар мэдээллийг хүрэхээр хоёр маань ирсэн байна. Юуны түрүүнд одоо өөрсдөө сайхан үзэгч олондоо үзэгч түмэндээ сайхан дэлгэрэнгүй танилцуулахгүй юу? За. Энэ миний багш Гармин Даваа Хүү Төв аймгийн Дүнсмийн уугуул цагдаагийн байгууллагатай 30 жил ажилласан юм тэргүүний олон удаагийн аварга ерөнхий газар Сэвдийн шилэн байцаа газар нийгмийн хамгаалах юм олон удаагийн хөдөлмөрийн аварга юм байнамаа. За миний хувьд бол Өрөнгай аймгийн Богдсмийн уугуул Саман цагдаад нэг 20 жил ажилласан. Тэгээд бэлтгэл төслөгч юм байна. За өнөөдрийн бидний ярилцах сэдэв маань бол хөдөлгөөний аюулгүй байдлын төлөө хамтдаа гэсэн энэхүү одоо сэдэв дор ярилцлага хийх байгаа. За хоёрын хувьд бол яа харгуу одоо тэврийн цагдаагийн албанд одоо 20 жил 30 жил ажилласан энэ одоо ард олонний хотлоо хөдөлгөөний аюулгүй байдлыг хамгаалахын төлөө энэ олон жил ажилласан хүмүүс энэ. За тэгэхээр хэдэн онд яг энэ албанд тэврийн цагдаагийн албанд орж ийва? За тухайд ороход одоо тэврийн хөдөлгөө ямар хуу байсан өнөөдөр бол мэдээж 30 жилийн дараа анх орж яхад ямар байсан өнөөдөр 30 жилийн дараа ямар хуу нөхцөл байдалтай байж мэдээж одоо яг энэ Ахмад энэ ажилчны тухайд хэлэх үг за ярих яриа бол мундахгүй их байгаа хаа. За би 1975 онд тэр үеийнхээр нийгмийн аюулгүй хамгаалах юмны улсын цагдан сэргийлэх хэрэгтэй газрын улсын аптекны хэрэгж шалган байцаах газарт анх зохицуулах сэргийлэгчээр ажилд ороод тэгээд ажиллаж байх тэр үеэс бол хөдөлгөөнч нэгд баг байлаа. Хоёрт нь тэр үед бол амны автомашин гэж хоорхон ихэнх нь автоваз аж ахуй нэг шалдан байгуулсан автомашинууд харьяалалтай өөрийнхөө гараж парк тавьдаг цагтай жарамтай зохицуулагдаж юм байсан. Одоо бол Албаны машин гэж том хоор болсон ихэнх нь амны машин яасан хоёрт хөдөлгөөний нэгтрэл ихсэн учраас одоо бол үнэндээ бол зам харгуй нь одоо Багдад гом шиг машин дэрэг нь бол одоо хөдөлгөөний ачаал нэгтээд одоо аюулаар ослоорох нэгд хоёрт нь хөдөлгөөний нэгтрэлшлихээс болж энийг одоо миний ойлгодгоор бол зөв сайн зохион байгуулж юу ямар нэг юм санаа байдгийг над. Одоо энэ Монгол улсын энэ хөдөө орон нутгийн аймагуудаас, хотуудаас 3-4 газараар л орж ирж байгаа. Тэр орж ирж байгаа газар нь одоо би миний сонсч байснаар бол гадаад оронд хотынхон төв рүүнээс хотын төв рүү орохдоо захын давчаад захт нь орж ирээд тусгай хашаанд машин тэргээ тавиад нийтийн тээврээ тэр улсууд хотоор ямар ажил байна тэр өөрийнхөө хувийн албаны ажлаа амжуулчаад тэр ажлаа дуусаад ороо буцахдаа өөрийнхөө тээврийн хэрэгслийг очиж нөгөө газараас очиж унаа тэгээд ташаанаа гараа явчдаг. Хотын төгжрөл бөөгнөрл гэх юмд одоо хөдөлгөөний нэгтэршил учруулахгүйгээр тэг зохицуулаад юу яадаг энэ бол одоо би сайн арга тийм аргыг одоо манай хэрэгэлдэг бол жишээ нь баруун талаас бол баруун хойтол дархан сэлэнгийн чиглэлээс баруун бүх аймагуудын чиглэлээс орж ирж байгаа машиныг хуучин 22-ын тавчан дээр юм уу тэр хавьд одоо тийм тусгай тэрэг техникээ тавьдаг тэгээ наашаа нийтийн тээврээр нийслэл рүүгээ хот руугаа тэр хүн амьлыг соёлд одоо ямар зөвчлөг ажил байна тэр ажил төрөл дамжуулчаад боцох цагаа болохлоо нөгөө газараас очиод өөрийнхөө унаа унаа тагээ яваад өгдөг. Ингээд урд талын ярмаг за зүүн тал руу надаа налайх чойр энти дарнуттай одоо ингээд дарнугав энтрис хэрж байгаа машин дэргийн ингээд чиглэл чиглэлд нь ингээд зохицуулдаг бол хотдох
хөдөлгөөний нэгтршилт бол төгжил бөөгнөлт бол одоо ихээхэн үр дүн гарна л гэж би одоо трабад явд. Энийг одоо ёс энэ талаар одоо санаа зовж явдгийн үед энийг хэлэх нь зүйтэй байх гэж бодож байна. Ялцчгүй л одоо бидний хувьд нийслэл хотынхны хувьд бол хамгийн их одоо тулгамдсан асуудлуудын нэг бол энэ замын хөдөлгөөний за нэгтршлийн асуудал байгаа шүү дээ. А гэлээ гэхдээ мэдээж одоо жил болгон хөдөө орон нутгаас Улаанбаатар нийслэл хотыг одоо зорин ирэх, сурши амьдрах хүмүүсийн тоо бол жил ирэх тусам нэмэгдэж байгаа. Үүний хажуугаар нэгтршил гэдэг зүйл бол яахыг аргагүй ингээд давхар ингээд зэрэгцээд ингээд асуудал болоод яваад байгаа. Гэлээ гэхдээ одоо та эдийг манд хоёрыг манд анх одоо тэврийн цаг дагийн албанд орсноос хойш өнөөдөр бас 30 жилийн дотор мэдээж та бүхэн бол яг энэ хүмүүсийн одоо аюулгүй байдлын төлөө, замын аюулгүй байдлын, замын хөдөлгөөний аюулгүй байдлын төлөө маш олон зүйлийг хийсэн. 30 жилийн дотор гарсан томоохон өөрчлөлтүүд, хувьсэл яг тэврийн цаг дагийн албанд бас яг юу байв ахмад ажилчны хувьд. За та яагаад? Тэврийн цаг дагийн албанд бол мэдээж энэ одоо өөрчлөлт, шинжилт, энэ төрлийн юмнууд л их л хийж байна. Телевизийн хяналт одоо энэ мэдээ юуны хөдөлгөөний өдөрдөх өдөрлөгийн газар одоо тэрвэр камерын хяналт одоо газар сайгүй ингээл хянаж байна. Замын хөдөлгөөний одоо замууд одоо их болно, уул зур замууд өргөсгөөд янз бүрээр яаж л байна. Тэгтэл тодорхой үр дүн өгч чадахгүй байна. Энийг бол би гол нэг нэгтэршүүлэх юм. Нэгдүгээрт номерын хязгаарлалт юм уу? Одоо тэр явуулдаг бол маш хөдөлгөөний юунд бол их төгцтэй болж байна. За хоёр дахь нь төрөний хэлдэг миний тэр хотын захад тэр хөдөлгөөнийг жирмэлдэг, зохицуулдаг хашаатай одоо тэрийг харж хамгаалдаг хүмүүстэй тэгээ нийтийн тээврээр цаашаа наашаа одоо зорчдог, явдаг ийм болгочих юм бол тэр хүмүүсүүд энэ хотын төгжрэл дотор орж ирж бодлож явахгүй аль болохоор тэр сэрийг зохтой газар машинаага тавьчихад тэгээ наашаа нийтийн тээврээр орж ирж ажил амжуулаад буцаж байх юм бол мөрөөдөж хүсэх байх гэж бодож байна. Сайн нэг хэсэг бас нөгөө тэгш сондгоо гэж зүйлэр бол замын хөдөлгөөнд автомашинуудыг оролцуулсан. Энд дээр бас иргэд бол зарим нь нилээдгүү бухимдалтай байсан бол зарим хэсэг нь оо бас ингээд тэгш сондгоогоор явуулаад ахм бол энэ замын хөдөлгөөний нэгтршил бас сэргэжээд ирж байна гэсэн ийм хоёр байр суурь таага таны үед бас яг юу гэж бодож байна вэ? За юуны үед Монголын нийт ахмдууд тэр дундаа тээврийн цагдаагийн албаны ахмдууд одоо ахмдын баярын минд өргөн төшөөлье. За тэгээд энэ хөдөлгөөний аюулгүй байдлын төлөө хамтдаа энэ нэвтрүүлэгт орж байгаа та бүхэнд ажлын их өндөр амжилт хүсэн гэрээ их баярлж байна. За энэ Улаанбаатар хотын хөдөлгөөн бол үнэхээр их хүнд байна. Яг одоо өнөөдрөөс эхлээд энэ өвлийг автал тэр тэгш сондгоогоор явуулахаас өөр арга алгаа. Энийг бол одоо ард түмэн ойлгож энийг хэрэгжүүлэх талаар санаа тавих хэрэгтэй юм шиг над санагддаг. За цаашд бол цаатлын арга хэмжээ бол одоо бүгд л дээр дарга ярих юм л да. Гэхдээ биднээс одоо илүү мэдж байгаа асуудал бол одоо тэр дээд төвшний шийдвэр гарах, ажил эхлүүлэх, ажил явуулах ийм асууд ойрын хугацаанд гүүр зам. Одоо энэ жил бол 3-4 газар гүүр баригдана гэсэн автгүүр. Тэр баригдахгүй байна. Баруун талд одоо зүүн талд нэг одоо энэ нарны гүүр шиг ийм сайхан гүүрийг явган хүний одоо хажуугаар анзаамт ийм гүүрийг нилээ хэдий Улаанбаатар хотод бариад ер нь замын багтаамжаа сайжруулах юм бол энэ нэг 500 гаруй машин хөдөлгөөнд орж байгаа энэ бол нэг тийм нүсрээ хөдөлгөөн биш юм шиг санагддаг юм а. Бусад орнуудын жишгийг харсан ч гэсэн бусад орнууд бол одоо замаа яаж өргөтгөж давхарлаж гүүр замаа яаж барьж байна энийг одоо гадны жишээ бол аваал байдаг. Энийг жишээ авч яагаад болтгүй. Яагаад замынхаа багтаамжийг өргөсгөөд одоо Сутан Баянтий уул зүр, Хуучин 5 дахь өдрийн уул зүр гэж яригддагсэн бидний үед л яригддаг байсан. Одоо тэн дээр одоо нарийн дээр 30-аад жил яриад тэн дээр гүүр баригдан одоо 18 онд зураг төсөл нь гарцсан. Хуучин хүнс трейдийн уул зурдаар дээгүүр гүүр тавина. Аа Сутан Баянтий уул зүрг доогор гүүр тавина гэсэн ийм яригдсэн. Энэ бол ерөөсө хийгдэхгүй одоо одоо 2018 онд зураг төсөл нь гарцсан гэж яснаас хойш 4-5 жил болж байна. Энэ мэтлэнгээр
амгаланд одоо тэр төмөр зам нэг хөтөлцөлийн юу гэдэг амгалан бол зам нарэ нэлийн өргөн багтаамжтай зам. А тэр төмөр зам хөтөлцөлдөр бас одоо автгүүр дээгүүр доогуур тавих юм бол за ер нь автгүүр ихгүй явган хүний гүүрэн гарц дээгүр доогуур бас тавих шаардлагатай. Дөнгөвөл одоо явган зорчигч автомашины мөрөгдөх шүргэх бас бол маш бас. Хамгийн наадсах нь жишээ одоо хэлэхэд энэ Пөмбөр хөдөлтооны төвдөр маш хөдөлгөөний нягтралтай хуучин тийм байсан одоо гүүр их нягтралтай. Тэн дээр гүүр тавьснаас хойш тэр ослын таа бол 99%, за бараг 100% буурсан байж байгаа. Энэ мэтлэнгээр ингээд гүүр замаа мориул ойрын хугацаа. Тэрнээс одоо агаар автобус явуулна одоо энэ мөрөөдөл бол ирээдүйд хийгдэх байх зүгээр. Гэхдээ яг ойрын хугацаанд энийг одоо нэг гүүр өрснөөс одоо тэр эларт явуулна гэтэл одоо тэр гүүр өрснөөс л илүү өрнг за юу санхүү гарах юм байна лээ. Нэр одоо ойролцоогоор тоосч үзэх. Цаашлуул одоо энэ хөдөлгөөний нягтралыг сайхан самбууга урсын их хурлын гишүүн байхдаа бүр санаачлаад энэ давхар зам гүүрээ барья гэж одоо ингэж олон удаа ярьж байхыг би сонссон. А энэ хүнний одоо ёсл бол бас л одоо нилээ олон жил өнгөрч байна. Тэгэл одоо давхар зам барихгүй гүүрээ замынхаа багтаамжийг сайжруулахгүй гүүрээ барихгүй туулан гарах чадварыг сайжруулахгүй л байна л дээ. Тэгээ одоо энэ одоо тэгээд мөрөөдлийн том юм яриад байдаг агаараар явуулах одоо тэр баган дулгуур тээврийг эслэгсэн юм. Энэ чинь бүр их хөрөнгө зорж зарж бүр их хугацаа авах юм байхгүй. За мөн цаашлуул одоо замын хөдөлгөөний аюулгүй байдал дээр одоо хэдэн зохицуулагч зам дээр хяналт шалгалт уг нь бол хяналт шалгалтын байгууллагч хяналт шалгалт явуулж чадахгүй л зохицуулж байна. Тийм боломж ч ялах хөдөлгөөнд төр машин зогсоогоо шалгах тийм боломж ялах. Энээс болж одоо янз бүрийн одоо зөрчил гарч тэрийг даслан зогсоохдохгүй учраас авар услах гарч л байна л да. Ер нь бол та сая бас нэвтрүүлгийн хинт хэллээ шүү дээ. Одоо хэдхэн өдрийн дараа Ахмадын баяр маань болох юм аа. За энэ бол ахмадуудын хувьд бол одоо маш онцгой өдрүүдийн нэг. За та хүсэн хүлээсэн баярын нэг. Хүн болгон одоо хуруу дараад ахмад ажилтнууд манай энэ өдрөө хүлээдгээ. За тоёрын хувьд бол бас жил болгоны энэ хүү ахмадын өдөр хэрхэн яаж өнгөрүүлэн тэмдэглэдэг вэ? За ахмадын баяр яг гэр бүлийн хүрээнд одоо гэхээс илүү албан байгууллага харьяалх албан газар тухайлбал одоо манай Баянгол дүүргийн замын цэгтэн хэлц жилд өөрийн стийн одоо хүч боломжоор хүлээж авдаг. Бидний хэл энэ ажиллагаанд нь бол ахмадууд өргөнөөр идэвхтэй оролцдог. За тэгээд нэг одоо ахмадынх зохиогдж байгаа ажил бол мөн битэри одоо энд эффект гарч байгаа асуудал нэг ажил байгаа. За тэгээд энэ мэтлэнгээр бас ахмадуудынхаа дунд за тээврийн цагдаагийн албал бол ахмадуудынхаа дунд авийн ясныг ахмадууд гэсэн олон төрлийн 10 төрлийн тэмцээн явуулдаг. Энэ нь бол бас л одоо ахмадуудаа ойр ойрхон уулзуулах олон талын ачаал бүрэлдэхүүн юм. Ер нь бол албаны хэмжээнд л тэмдэглэдэг нь дээ. Тэгээд албан хүлээж авна. Ер нь бол хүмүүс тэгдэж штэ. За нэгдүгээрт одоо гэр бүл гэдэг маш үнцэнтэй. За хоёрт гэх юм бол тухайн ажиллаж байгаа албан байгууллага гэдэг бол тухайн оны хоёр дахь гэр бүлээ гэлтгэдэг. Тоёрын хувьд бол нэг хоёр дахь гэр бүлтэй маш олон жилийг ардаа үтсэ. Энэ хугацаанд одоо ажиллаж байгаа хугацаанд маш олон сайхан дурсамжтай одоо үйл явдлууд бол маш олон болсон баг. Тэр дундаасаа та бас онцлоод ярил. За би бол 1970 онд Сергей салж ирээд би гэр бүлтэй болж тэгээд амьдрал эхлээд одоо 6 хүүхэдтэй 6 хүүхдийн маань том нь 50 гарч байна. Жижиг нь юу баг нь одоо 36 7 хүрч байна. Одоо ингээд бүгд насан туршид амьдрал хугацаагаар бие даацсан. Тэгээд ер нь бол хүний ажил хийгээд энэ цаг наргүй цагдаагийн албагүй гэдэг одоо өдөр шөнөгүй станаар хоолгүй бие харьлахгүй зүтгэж явахад ар гэрийг хүний хань ижил гэр бүлийн хүн зохицуулж авч явдаг, үр хүүхдээ өсгдөг, сургууль соёл боловсрол мэрэгдэл олохтон. Бид ч одоо албаны төлөө өдөр шөнөгүй явсаар угаад одоо залуу насаа бол энэ өгөө хэлэхэд ёстой тэгэл яасан да. За баяр ёсол болдог. Энгийн байгууллага юу хүмүүс бол амраад баяр ёсол
наадам удаа сенатын цагаан сар одоо юу гэдгийг тэр баяр тэмдэглэх гээд ингээ яаж яхад. Маны бол өндөржүүлсэн хэлэн байдалд одоо ястай өдр шинэгүй нийгмийн хан төлөө олон төмнийхэн аюул аваргүйн төлөө гадаадын зочин гээчин ер нь тэрний харуул хамгаалтанд ингээ цаг наргүй ажиллаад ингээл зүтгэл хүний залуу нас сайх юм да тэгээ залуу нас тэгжэл өнгөрөөсөн ер нь бол одоо гээд тайдал тустай хамгаалтын салаад асаг тэр үе чинь тэр чиглэл чиглэлийн тим юм байхгүй бүхэл юм хариуцсан нэг одоо том зочин төлөөлөгч ирээд иш тийшээ явах тэр миний зам дагууд нь хамгаалтанд гарна тэр зам дагууд нь ямар төдний өдрийн төдөн сахт явна гэсэн юм байх авичаал тавина тэр хүн яваад хэдийд явж өнгөрөөвөл за буцаад хэдийд ирнэ гэж юм дахиад хамгаалтай үед дахиад тэр зам дээр тэнцээч хоолтой хоолгүй өдр шөнөгүй тэгэл зогсож л байна шүү дээ тэгжил ажиллаж ус тэглээгээд бид ядарч муудчаагүй тэрнийхээ хүчинд одоо аюул ослгүй гадаад дотоодын зочин төлөөлөгчийн нүүр царай нь болж бид бол одоо ингээд аюул ослгүйгээр зохицуулаад ажиллаад ирсэн юм л дүүхтэй болон жилтэй. Ер нь бол цагдаа гэдэг таадын маань одоо ажиллаж байгаа салбар бол мэдээж цаг үргэлж одоо ард иргэдийн ха эрүүл аюулгүй байдлын манаанд бол байнга ингэ зогсож байдаг. Энэ сайхан одоо альбомд энэ сайхан хамт олонд орж ажиллана гэдэг бол мэдээж маш сайхан зүйл гэдэг. Тэгэхээр тэр сэтгэлээсээ та бас хуваалцахгүй юу? Би 1980 онд улс орны шилэн байц хазар өгн бол илний арын дэврийн тахцрын автоазад би офицер золтой бяцхан даргын ажил хийжсэн. Тэгээд энд одоо эвлийн төвөр оны илгээлтээр татагдж ирсэн. За тэгээд 80 он татагдж ирээд энэ багш одоо миний хүн ёо гэр ойрлцсан. Тэгээд залуу юм чинь өглөө бас нэг унтах мондох өглөөний ээлж мэлж чи одоо хоцорч гээд. Багшаараа гэрээс авах болно. Манай хүн моцог хэлтэй. Тэгээд өглөө дуудаа за чи ингэж тэгээд энэ хүний гараар л одоо би чинь бас салаан дэх телевиз салаа байсан. Салаандаа бол одоо хамгийн том мэрэгжилттэй болсортой хүн ирсэн. Тэгтэл одоо ахмдуудаас одоо энэ дээр энэ зурган дээр байгаа мэлт ахмдуудаас одоо алтан сургаалын сонсч эдний бараг юугаар л заавар зөвлөгөө юугаар бараг хүмүүцсэн гэхэд болно. Тэгээд одоо яг тал одоо өглөө багш манай гэрээс дахиж ирж намайг сэрэж ажил авч явж байх гэдэг чинь. Тиймэрхүү нийтдээ сонин юм их л болдог байсан. Багш маань бол ар гэрт. За чи одоо залуу ар гэрт ямар байна? Наа одоо чи өнөөдөр ингээд нэг ажлаа зохицуулаад нэг одоо ажлаас нэг өдөр юм уу амраатах тухай ингэж. Тэр үед чи одоо цагдаа зохицуулагч бол ерөөсөө амралт байдаг байсан. Ажлын өдрийн 6 цаг нэртэй боловч 6 цаг зам дээр ажиллана. Тэгэл нэг 7 хоногийн нэг өдөр нь лекц сонсгол. Нөгөө өдөр нь одоо өглөө шуурхай хурал зөвлөгөө зэрэг ус утчин. За тэгээд одоо намын дугуйланч гэдэг юм уу хичээл сургууль байнга явагддаг. За бид нар бол өглөө одоо бол арай систем өөрчлөгдсөн. Тийм боломж байхгүй шаардлагач байхгүй болсон байх. Өглөө 7:00 постон дор гарахын тулд 6:00 одоо тэр төв замын цагдаа дээр очиж үүрэг авдаг байлаа. Тэр чи одоо тэр үуч чин унаа автобус байх нь байна. Гэхдээ 6 цагт одоо тэнд очиход өглөө толгойтой сэтгэл одоо 5:00 тийм үү 5-д нэг хэдэн минут дутуу байхад багштайгаа аюулаа ингээл гараал одоо алхахтаа алхаал тэр юм жолооч нар одоо тааралдах юм бол бас төхүүлжгэн зарим бүр ихэнх нь хүргээд өгдөг ийм сайхан манай алб бол ерөнхийдөө нэр хүндтэй юм алб байсан одоо ч гэсэн тийм л байгаа. За тэгээд ер нь цаг нар багш маань сая хэллээ. Цаг нар бол ер нь биднэрт байхгүй дээ. За одоо тэрдэндээ манай багш бол ерөөсөө л тэр ажил албанда одоо намайг за чи тийшээ очдөг юм гээд хэлдэг юм дооч ир би байж бай. Гээд ингээд явуулдаг байсан би одоо сэтгэл хөөрөж яах сэтгэл догдлоод байна. Ер нь бол тухайн цаг үед ингээм хамттай ажиллаж исэн өнөөдөр бас хоёулаа ахмад ажилласан болоод зэрэгцээд энэчээс угаа тэр сайхан одоо тэврийн цагдаагийн албаныхаа ажил үүргээ тухайн ингээ яриад хамтдаа санаа бодлоо солилцоо суун гэдэг бол мэдээж он цагийн хувьд маш сайхан одоо тохиолдол гэдэг нь харагдчихжээ л та. Тэгээ маш их одоо завшаантай тохиолдол багштайгаа ингээ зэрэгцээ суугаад ингээд энэ эфирт гарна гэдэг бол бас л одоо нилийн завшаантай бас аврахын тохиолдол
юм л да. Тэр нь төлөө маш их баяртай байна. За таны урд харагдаж байгаа энэ хоёр нам бас ямар утгатай нам бэ? Тэрийн цагдаагийн алднаас хөвчлэн одоо үе үеийн удирдлах гаргасан энэ түүхтөөсөн он жилүүд нэг. Энэ нь болохоор одоо дуурсан зөвтөөсөн он жилүүд гэ. За энэ багшийн маань юу бол энэ хоёр номдор хоёулаа л одоо дуурсан ч норсон байгаа. За миний хувьд л бол нэг номдор л орсон яарэ. Үгүй болохоор. Тэгээд одоо зөвхөн энэ дээр ганцхан зураг харуулхтал одоо энэ дээр одоо би багштайгаа яг ингээл энэ зургандаар 6 одоо тэр яхамд одоо гол ажилтнууд цагдаагийн одоо дандаа л одоо ингээл дээрэс нь асуулал ингээл одоо манай багшийн дунд нь 3 дахь нь байж байна ингээл дандаа онц сэргийлэгч ийм алдартнууд би бол тэр үед залуухан л одоо нэг 3 жил ажиллаж байсан юм зург байна л да. Ер нь бол эргээд харахад нөгөө гэрэл зураг түүх өгүүлнэ гэх шиг хуучны сайхан зургнуудаа харахад бас сайхан санагддаг үст танд. Аа тийг нэ. Зургнуудаа хараад өсчүүлээ турсч яхад та зарим одоо байхгүй болж өлтөө бурхны оронд яваад. Тэгвэл ер нь бол тэр үед сайн дарга нарын хүчинд сайхан хамт олонны дунд би зэргийн сал гэж ирсэн залуухан энэ байгууллагатаар ол тэгэхэд манай өдөрний албаны хэлтсийн дараа хорондоо зодваа гэж хувьсгал тэмцэл явах хүн зүтгэлт нэг тийм сайхан хорондоо байсан. Тэр хүн хэлж байсан. За хүмүүс энэ байгууллагт ажиллаж чадвал амьдрч болдог газар шүү. Сайн ажиллаарай гэж хэлж байсан. Тэгэл тэр хүний хэлснээр тэгэл ястаа. Ер нь бол надтай бол ята энэ анх ямны тэр үеийн хоёр удаагийн хөдөлмөрийн аварга болно гэдэг бол тийм амархан аван хөт олддог завшаам шилдэ. Тэгээд юу яхад бол ер нь машины тэр үед авт машины хулгай сохтуу зугаараа тэврийн хэрэгсэл жолоодох. За эзэнгүй аваараас л хийгээд одоо алга болсон хэргийн газар одоо янз бүрийн хүн амтын охихэлсэн ийм хэрэг юмтай бол би ер нь болзоотой юм шиг таарна. Тэрнийг ер нь л олохын төлөөч яв. Зарим нь бол надтай бүр ёстой учраатай юм шиг л залгаж уулздаг. Иймэрхүү байл. Тэгээд тэр мэтээр энэ тэр хамт олон усаад шалгарч л одоо дараа яваад гэж. Тэгээд усаа аптекний эргийн шалган байцаах газрын ажил төрлөөрөө манлайлж тэгээ дараа сэргэн сэргийлэхэр мкий газар тэгээд нийгмийг аюулаас хамгаалах яам гэдэг чинь тэр үед ямар ч анг мандагдчихсан байгуултаа тентхийн хоёр удаагийн хөдөлмөрийн аварга болж тэр самбартан зурга тавиулж тэгээ надад манай хамт олон төлөөлөн улсын дуур үжигийн театрт миний гэр бүл эцэг их өрлөгээр атсарч оролцуулаад учиртай горон толгой юмдан анслама хайрын та зурга ахвалсан хөдөлмөрийн алдрыг тэмдэглэж одоо юу яж гэсэн тийм төвх байдгийн. Тэгээд энэ байгуулгад орж ажилласнаар миний амьдралд бол ерөөсөө ер нь бол манай залуу ажилчдчихсэн одоо ер нь сайхан ажил амьдрал нь жигдэж хүн ямар ч хэсэн хэрэгтэй үхт алдаж гшихгүй төлөө л явд. Төрийн сүл толгойдоо зүүчгээд төрийн богоо мөрөндөө адсан хүн. Тэгээд сайн дарга нарын сайн зохион байгуулалттай сайхан юунд ажиллаад явхад бол залуу насанд бол гэлэлж явдаг л үе байлаа. Одоо тийм л үед нь ажиллаж амьдарсан хүн дээ би. Дурсамж гэдэг ер нь эргээд харахаас сайхан байдаг штэ. Одоо ингээд хоёроо харахад ингэртэй гэдэлцүүлсэн энэ сайхан одон медаль гэдэг бол одоо байгууллагын шилдэг ажилтан болоо тэр сайхан одоо төрдөө зүтгэсний гавья одоо гавьяагаа ингээд өнөөдөр шагнуулад энэ сайхан медалуудаа зүүгээд байж гэн гэдэг эргээд харахад бол одоо дурсамжаараа аялах эргээд сайхан маш олон зүйлийг хоёр мань бол бүтээсэн байх шүү дээ. Энэ бол мэдээж одоо хувь хүний өөр өөртөө бас бахархлын нэг бол яа харахгүй юм болоо. Манай миний дарга байсан ус дотроос одоо манай газрын дарга олон жил хийсэн Батсүх гэж хурандарын үед би ажилд анх орж яаж ил
дараа нь эрдэнэчин дөржиг журмдаа билээ техникийн хааны доктор профессор. Дараа нь одоо тэр хин цэдэн сотном гэж журмдаа байл. За тэгээд заншир хин сая болд цандал энтер гэж сайхан сайхан олон дарга нар байлаа. Тэгээ ер нь бол сайн даргатай сайн хамт олонтой ингээд яхад бол хүн ажилч хөдөлмөрлж явахад урамтай. Бууж ирээд амраад гэр орондоо ирээд нэг амарлаа гэхэд нэг амарсан шиг амарчгаад гараа ивч. За төргөн авлаа тэр шинэ хэзээ дуудна тэр зах тэрхгээл очиш. Тэрнээс би тэгж энэгээр өвдөв тэгж ядраад ичээд одоо нуруу өрөвдөд одоо зогсоор итлгийж шилтэг шилтгэн хэлэх үчир ерөөсөө. Тэрээр бол тангараа өргсөн нэгэнтэй цагдаагийн байгууллагад шаардлагатай бол амин усаач үл хайрлан зүтгэхээр ёс сонс чинь тэгээд явсаар бол тэгээд дуусна. Тэрнийхээ өвчинд одоо бас нэг хөлөвдөг ёо гэж суучихгүй арай нэг цэргийн одоо жагсаа сургууль хийж их явж ирсний хүч байдгийм уу бас арай л өдийн насны хүн дотор бол арай л өөр байгаа байх гэж өөрийгөө бодож явдаг. За ингээд бид гурвын бас ярилцах цаг маань өндөрлж гээд магадгүй одоо миний асуугаагүй асуулт байгаа ах хоёрын маань бас үзэгч түмэндээ хандаж хэлэх үг байгаа ах ингээд үлдсэн ормыг хоёртаа асуултээ. За би одоо энэ багшаанд их бахархтын төрвийн ус судлал сайхналтай хамт ажиллаж ирсэн одоо бандгаагүй гэж агсан байсан, донзод агсан байсан одоо тэгээ манай багш даваахуу багш маань байна. Одоо санжаагээд бас одоо миний үеийн найз байж байна. Дэмбэ агсан байна. Эднэр бол одоо намайг одоо хоосон дор ирээд. За чиний амьдрал юу болж байна? Чи одоо залуу хүн ингэж алдан шүү гэж өртөл бүр постн дор ирээд хэлж ирсэн. А манай багш л бол одоо өдрөхөн уулзсан да. Тэгээд за өнөөдрийн ажил юу болж байна? Чи өнөөдөр ямар байна? Сэтгэл санаа ямар байна? Энийг бол ерөөсө хараал. Ер нь бол хүнийг за энэ хүн нэг тийм байна. За энэ хүн тийм зөрчилтөй явна гэдгийг бол ерөөсө тэр жолооч буугаад ирэхийн үед л шууд манай багш л ерөөсө нэвт бараг дүгнцэл аль хэдийн одоо ардсан л байдаг. Ийм ерөөсө цагдаагийн байгууллагт энэ хүн бол бүх амьдралаа л зориулсан хүн байна. За би бол яг нэг 10 гаруй жил ажилласан. Багшиг бодвол одоо тэр олон авраг маврыг эгэвэ нэг газрын авар маур хэмжээний ил одоо тэм хэмжээнд л ажиллаж байсан. Тэгээд спортод бас нэлийн цаг зав анзарж байсан. Тэр үед 90 цагдаагийн зай бол маш их одоо би 22-нд овчондоор би их юм байх гэдэг багш гэсэн. Одоо 24 хичээл буух гэж байтал ахял үлрэл одоо хүн байхгүй ажлын шаардлагаар хамгаалалт одоо юм гарна. Ахял 24 ингээд 48 цаг буулгүй л одоо ингээд тэр оронд 60 гэмээр одоо юу болж байгаа тэр үед ямар утас мутс одоо энэ тэрийн холбоо байсан биш. Тэгэл 48 цаг ажиллачаал ирээл одоо адгийн нацны ажилдаар очиж мэдээ авна ажил үүргийн чиглэл авна. Энэ мэд чи одоо тэгэл зүгээр одоо 48 цаг чинь 50 грам цаг л ингээл болоо л ахял одоо маргааш нь ажилтаа. Энэ бол цагдаагийн байгууллагын үед хэвийн л ажиллагаа л да. Зүгээр энгийн усууд аргатал бол одоо гэр орондоо яагаад байдгүй юм чи гэдгийг юм уу. Одоо гэр ар гэртэй баг цаг зарцуулж яах гэсэн миний хувьд л тийм асуудал байдаг л байсан. Тэгээ одоо нэг талбай ажилд хүн сэтгэл зүрхэн зориулж байгаа юм чинь тэгэл явхасаар байхгүй, хийхээсаар байхгүй. Аа битээр бол хамт ажиллалал одоо ингээл их ноцтой хүн амины аваран эзэмгүй гэнтэргүүдийг илрүүлж байсан. За тэгээд одоо машины автомашины булгайг бол олон яасан. Тэр чи одоо ингээ залуу байхад бас ноцолд нь штэ. Ингээ барилдсан ноцолтход бол би багшаагаан бол аяал. А тэгсэн мөртлөнгөө одоо гейм талтлахт бас одоо тулаа штэ бид нар. Тэр үнийг бол аль хэдийн л одоо надаас илүү хурд хөдлөл одоо тэр үед одоо бертэнхи одоо надаас дутуул юм шиг байдаг мөртлөнгөө нөгөө хүн чи одоо хийх юм а хийгээд нөгөө хүнийг барьцсан л байх штэ. Ийм л ажилтдаг хүн байсан. За ингээд бас Ахмадын баяр маань тохиолдож байгаа учраас та телевиз үзэж байгаа нийт ахмадууд та бас сайхан баярын мэдээлхээ төвшүүл өргөхгүй юу? За. За маны жижиг хүүийн одоо ахмад ажилтан улсууд одоо энэ тэнд олон байгаа л да. Тэр хүмүүсүүд маань
одоо маний харж үзсүүгэл баг. Тэгээд тэдэндээ хандаж хэлэхэд бидний залуу халуунаасанд сайн сайхан ажиллаж явж ирсний хүчинд энэ байгуулгын нүүр царай нь болж одоо нэрийн хуудас нь болж хэм юм гадаа дотоодын зочин төлөөлөгч ирэхэд хамгийн түрүүнд замд зогсож автын зохицуулагч тэр улсын аюул ослгүй байдлын хангаж тэр замаа улсуураа нэвтрүүлж их явуулах энд цаг наргүй ажилладаг. За давчон дээр одоо түрүүхэн хэллээ. Ажиллаж байхад буугаад 24 хийчихээ буугаад амрах хэвээр хүн чинь ноцтой хэрэг төв машины холгаа янз бүрийн аваар ослын юмны хойноос хөөцөлдөд би одоо цаашаа нэг хоног 24 цаг нөгөөдхийн хойноос мөр өрн мөшгөөд ингээд яваад хөөцөлдөд алга бол ингээд гэлтэй ирж амрах цагт идэж уух азам мартаад ингэ. Тэгээ манай одоо эдний юунд байж ба тэр хорндоо Батболд Хатанбаатар гэж бид нэр ярьдаг юм. Та тамхиа хоол хийгээ явчихдаг. Бид нэр өлсөж байна. Гэхдээ чи нэг өдрийн хоол даахгүй өчих гээд байна өнтөр. Бид нэр одоо ингэ цаашлууд яаж ярьчлээс. Одоо тэгээд яхтай бид нэр сайхан ажил төрлөө хийж яваа тэгээд түр хэлсэндээ гараад одоо бид нэр суцгасан байна. Энэ нөхдүүдтэй одоо яах. Одоо эргээд харахад бол одоо тэгээд хийдэг ажлаа хийцсэн. Амжуулах юм амжуулцсуулс чинь одоо тэгээд одоо хань ижил өр хөөхтэй одоо халамжилдаг юм уу, тусал дэмждэг юм уу одоо юу гэдэг вэ? Одоо л хэлж байна. Миний бол тэтгэл сууснаас хойш бол цуухаас өмнө бол манай зарим хөөхтүүд тэгдэг байлаа шүү. Аавынхан бараг харахгүй. Хичнээн хоног харахгүй. Шөнө унтсан хойно нэрн заримдаа. Өглөө унтаагаар нь яваад өгнө. Ингээд манай том ихэн одоо 40 хэдтэй тавьших гэж тэгэхдээ гэж байгаад. Гэ та юм хэдийд нь ирж унтаж, хэдийд нь хоол ундаа идчихээ яваад. Ерөөсөө харагдахгүй. Аавыг ерөөсөө үзээгүй. Үгүй юм. Энгийн гэр ярамдаа ирэх нэрэл ямар ч байсан. Ажил амьдралдаа зохицуулаад явах чал болоод байгаа юм да. Тэгээд ихэнх нь дийлэнх нь бол арга батдахгүй айчгалаа. Альбомынхаа ажил төрлийн төлөөлөл хамаг юм зориулаад явцсан. Тэгэл манай хани одоо намайг дэгдэг нь шүү дээ. Тэгээ яах. Чи одоо энэ байгууллагад зүтгэж зорж ажилласных. Тэгээ би одоо тэрнийхээ хүч юм уу? Өнөө жолооч хүний хүүхэд жолооч. Эмч хүний хүүхэд эмчлэгчээр миний одоо 2-3 хүүхэд цагдаагийн байгууллагад ажиллаж байгаа одоо зарим дэтгэрүүлсэтэй гарчээд байж. Тэгэхэд одоо нэг ачхуу маань хүртэл бас ганц ачхуутай. Бус нь дандаа ачхуд зээ хүүхэд билдэ. Тэгэхэд тэр одоо цагдаа бүр энэ замын цагдаа, дээврийн цагдаа ажиллах гэж одоо зорж орчиход ингээд зүтгэж юм шиг. Тэр ёстой нь хүний ярих яа цусанд нь юм байдаг байхаа гэдэг л болчихоос. За ингээд ахмадын хаан баярыг сайн сайхан тэмдэглэцгээгээр сайхан амар амгалан байцгаагаарай гэж хүсье та. За та мэдлэг төвшүүлгүй. За дахиад би ахмадын баярыг дээврийн цагдаагийн үй үйийн ахмадуудаа эрүүлэнх аз жаргал урт насалж удаан жаргахыг хүсэн ерөөё. За ингээд энэ өдрийн одоо цочин аймагт урагд ирсэн хоёр цочиндоо баярлаа. За баярлалаа. За зөвчтэй энэ хөглөө нэвтрүүлэх маань энэ төрөйд өндөрлөж байна. Өнөөдрийн одоо энэ хөглөө нэвтрүүлэхийн зочин хоймирт ирсэн хоёр зочноо та бүхэндээс нэвтрүүлэхийн төгсгөл дахин танилцуулъя. Баянгол дүүргийн тээврийн цагдаагийн албаны бэлтгэл дэслэгч, ахмадын зөвлөлийн дарга, Монгол улсын мот спортын мастер Цэрэн Надмитгаа хүрэлцэн ирсэн байна. За мөн тээврийн цагдаагийн албаны бэлтгэл хошууч, цагдаагийн тэргүүний ажилтан Даваа хөө хүрэлцэн ирлээ. За ингээд энэ хөглөө нэвтрүүлэхдээ хамтдаа эсвэл үзэж та бүхэндээ баярлалаа. Энэ 7 өнөгт тань ажлын амжилт хүсье ёо. Баяр та үзэгчтэй.